өөрчлөл хэрэгтэй юу гэж өөрөө асуух нь өөрөө баг утгагүй асуулт. Өөрчлөлт бол өөрөө гарцаагүй зүйл нэгдүгээр. Нэг бол компани байдгаараа явсаар байгаад муудна. А нөгөө бол зах зээл гадаад орчин компани үйл ажиллагааг нөлөөлж байгаа хүчин зүйл байнга өөрчлөгдчихэд учраас компани сайжраад өөрчлөлт үүсэх юм гэдэг асуудал. Сайн байцгаана уу? Монгол шууд офсет компани бизнес төлөөр үүсгэн дэд зэрэг хэлэн байна. Өнөөдөр би та бүхэнд Монгол шууд офсет компани өнгөрсөн 3 жил өрнсөн үйл явц за тодорхой бид нар өөрчлөлтүүдийг хийх гэж зорьсон байгаа. За түүнээсээ бид нар хүрч чадсан бол хүрч чадаагүй өөрчлөлтүүдийнхээ бас туршлагаас хуваалцъя гэж бодож байна. Тэгэхээр бид нар яг 2016 онд компани үдирдлэгийн баг шинээр бий болоод компани нөхцөл байдлаа танилцах үед бол ерөнхийдөө дан ганц Монголын шуудангийн байгууллагч ер нь шуудангийн байгууллагад асар том өөрчлөлт, асар том гадаад хүчин зүйл бол нөлөөсөн. За энэ дээр бол мэдээж хэрэг та бүхэнд бид бүхний одоо ярих дуртай зүйл үүдэх мод бас ажил төрөнд дөрөв хэсгэлтэй. Энэ техник технологи, интернетийн хэрэглээ, интернет сүрс үйлчлэгээг нэвтрснээрээ одоо манай компанид бол асар нэгтэл та сөрөг нөлөө үзүүлсэн. За энэ нь бол яг юм дээр ажиллагддаг гэхээр хуучин шуудан бол одоо бичиг цаас захидал харилцаа холбооны үүрэг гүйцэтгэсэн бол тэр нь одоо бараг алга болсон тийм бараг алга болсон. Дуудсаар ярьчдаг бас интернетээр ярьчдаг бас. Тэгэхээр энэ шуудангийн тэр үүрэг нь бол алга болчихсон. Яг ингээд ирэнгүүт яг тоон дээр буугаад ирэхлээр 2016 онд манай нийт одоо шуудан солилцооны орлогын манай компани нийт орлогын 80-90% уламжлалт энэ бичиг захидал маань одоо бүрдүүлдэг хിവэрээсэн. Гэтэл тэр маань өөрөө өнгөрсөн 2016 оноос өмнөх 5 жилүүдэд жил тутам одоо 10% буурж ирчихсэн байх шиг. Тэгэхээр компани ашиг олно гэдэг. Тэгэхээр өөрчлөлт хэрэгтэй үгүй юу гэдэг бол өөрөө яг энэ дэр ингээд тодорхой болчихж байгаа. Нэг бол энэгүүрээ байгаад ингээд буурхуу яах вэ гэдэг асуудал. Нөгөө бол шинэ үүсэн бий болсон нөхцөл байдалд компани өөрчлөх үү гэдэг. Шинэ удирдлагын баг бол төлөвлөд өдөрдох зөвлөөр оруулж стратегийн шинэ чиглэлийг баталсан. За нэгдүгээрт нь бол миний одоо буурч байгаа нь уламжлалт шуудангийн үйлчлэгийг яаж үр ашигтай зохион байгуулах вэ? Яг л шуудангийн үйл ажиллагаа болж байгаа онцлогтой яагаад гэхээр нийт зардлынхаа бараг 60-70% нь юу вэ? Цалингийн зардал байд. Үндээр дуурдаг. Манайх өөрөө 1000 хүнтэй компани нийт зардлын тэмдэг явждаг. Гэтэл энийг буурж байгаа одоо үйлчлэгэн дээр яаж үр ашигтай зохион байгуулах вэ? Уламжлалт. Нөгөө талд нь хоёр дахь нь болохоор бид нэр стратеги чиглэлээ болвол шуудан маань 21 аймаг 330 сумд салбартай. Тэгэхээр энэ сүлжээгээ хэрхэн амжилтруулах, хэрхэн амьд болгох, энийг яаж ашиглах юм те. Илүү өөр ямар бид бизнес руу орж болох юм. Гуравтхан бол мэдээж хэрэг шуудангийн байгууллагууд за дээрэснээ шинэ орж ирсэн хөрөнгө оруулагч ч өөрөө сонирхож орж ирсэн. Энэ нөрөө юу гэхээр санхүүгийн үйлчлэгийг үзүүлэх. Бид нэр ихтэй санхүүгийн үйлчлэгээр орно. Ийм үндсэн 3 стратеги чиглэл гаргаж ирсэн. За мэдээж хэрэг стратеги чиглэл гаргаж ирлээ. Компани ашиг орлоготой ингээд явна гэдэг ингээд стратеги чиглэлтэй болчлоо. За тэрний дараа юу хийх шаардлагатай юм бэ компани дээр гэдэг удирдлагын багаар ярилцсаж байгаа юм да. Тэгэхэд ер нь бол нэлээд байгууллагын хэмжээний томоохон шинжилэл өөрчлөлт хийх шаардлага бол гарч ирсэн. Яагаад гэвэл нэлээд ашиглаж байгаа техник технологийн хувьд хоцорсон, үзүүлж байгаа үйлчлэгээний хувьд одоо зах зээлийн шаардлагыг нийцгүү. За дээрс нь үдирдлэг зохион байгуулалтын хувьд өнөөдрийнхөө зах зээлийн хэрэгцээ нийцгүү тий. За дээрэс нь компани соёлын хувьд өөрөө яг орчин үеийнхээ нийцэж хүл нийлүүлж явах гэх мэт соёлын түвшинд одоо байж чадахгүй ийм дөрвөн асуудал гарч ирсэн. Тэгэхээр нэгс нь бид дөрвөн шинжилгээ сайн нэгсээр бүтээгдэхүүн үйлчлэгийн шинжилэл, технологийн шинжилэл, үдирдлэг зохион байгуулалтын шинжилэл, дээрэс нь компани соёлын шинжилэл гэдэг ийм дөрвөн шинжилэлийг бол ерөнхийдөө зорилт одоо гэрийн даалгавар болгож тавьсан. Эхний ээлжинд бол бид нэр гадны байгууллагаас тодорхой чиглэл буюу төмөрчлийн байгууллагаас сургалт төгжлөлт авсан. Эхлээд удирдлагын багтаа авсан. Удирдлагын баг юу хийх гээд байгаагаа эхлээд нэг завин дээр суух хэрэгтэй ойлгох хэрэгтэй гэж утсан. Тэгэхэд болвол шуудангийн хувьд манай VNV буюу одоо алсын хараа компани үнэт зүйл дээрэс нь одоо эрхэм зорилгоосоо эхлэх ёстой гэдэг тийм зүйлийг өгсөн. Тэгэхээр удирдлагын баг сургалт авсныхаа дараа яг компанийнхаа VNV-г өөрсдөө хамтарч бүтээгүүл явцсан байна. Тэгэхээр компани бол нэгдүгээрт бол бид нар одоо манай баг үрээ болцсон байгаа өдөр бүр уулзах үндэсний шилдэг компани гэдэг бол манай компани алсын хараа. Яг үнэндээ энэ ямар амбиц одоо цаана явдаг вэ бид нар өдөр шуудангийн үйлчлэгээ хэрэглээ бол Монгол улсад бол ер нь буурцсан. Насанд хүрсэн нэг хүн 2 жилд ганц удаа шуудангаар одоо илгээн хэмж авдаг хэмжээнд хүрсэн байсан гэсэн. 2021 он гэхэд ядаж сард нэг удаа авцсан байна.
За тэгээд цаашдаа ер нь өдөр бүр уулздаг одоо иргэдтэйгээ үйлчлүүлэгчтэй өдөр бүр уулздаг одоо юм шууд юм байгуулах үйлчлэгээрээ дамжуул. Заавал уламжлалт байх албагүй шинэ нэвтрүүлж байгаа үйлчлэгчнүүдэрээ дамжуул. Уулздаг ийм компани байх юмсан гэдэг одоо алсын харааг тавьж бид нар алсын хараагаа ингэж өөрчилсөн. За дараа нь бол эрхэм зорилгоо болоод бид нар өөрчилсөн. Тэгээ эрхэм зорилгын хувьд бол мэрэгжлийн хүртээмжтэй шуудангийн үйлчлэгээр дамжуулж нийгмийн эдийн засгийн хөгжилд хувь нэмэр оруулах. Нэгсэндөө энэ өөрөө компани философи буюу одоо шуудан яах гэж оршин байгаа юм бэ гэдгээ бусад компаниудаас ялгаатай онцлог үнэт зүйлээ тодорхойлсон. За энэ дээр бол таван үнэт зүйл маань бол хамгийн түрүүнд бид нэр хэрэглэгчээ дэдлэх ёстой гэдэг. Ажилчтай ойлгуулах үүднээс ер нь хэрэглэгчээ дэдлэх гэдэг үнэт зүйлийг гаргаж ирсэн. За хоёр дахьт нь бол найдвартай түнш бай. Шуудан бол хурдан байх ёстой, цагтаа байх ёстой гэдэг нь найдвартай түнш. За мэрэгшсэн баг, за тасралтгүй сайжруулалт, за өндөр бүтээмж гэдэг ийм таван үнэт зүйлийг бол компаниараа гаргаж ирсэн. За компани өөрчлөлтийг компани хэмжээ байгууллагын хэмжээний одоо өөрчлөлт хийгээд явсан. За энэ хүрээнд бол бас үйлчлэгээний чиглэлээр бид нар тодорхой шинэ үйлчлэгээнүүдийг бол оруулж ирсэн. За энэ дээр бол урд нь бид нар зөвхөн одоо төрийн байгууллагын одоо бичиг цаагаас зэгтэл бол зөвхөлтөг өссөн бол хувийн томоохон байгууллагуудад хайрцаж эхэлсэн. За энэ дээр бол би банкны карт үргэлтийг бол онцломоор юм. За энэ дээр бол хаан банктай бид нар бол маш том одоо хуучин салбар дээр очиж карт авдаг гэсэн гişтэн хөрөгдөг болсон. Энэ үр өдөрт 2000-аар 3000-аар хөрөгддөг үйлчлэгээ болсон. За тэгэхээр хувийн томоохон байгууллагатай ажиллаад ирэхэд бол манай үйлчлэгийг хүртэл ингэ сайжруулж ирсэн. Тэндээс тавьж байгаа шаардлагууд нь өндөр болж ирсэн. За карт хөрөглөлтэй. За бид нэр гараас гарт үйлчлэгээгээд одоо түрүүний хэлээд байгаа онлайн худалдааны хөрөглөлтийн үйлчлэгийг бол нэвтрүүлсэн байж байна. За дээрэс нь артшоптой хамтраад ажиллаж байна. За хур системийг одоо орон нутгийн сумын төвшөнд иргэдтэй үйлчлэг үзүүлэх төрлийн одоо хур системийн лавлагааг бид нөгөөдөр үгж байна. А тэнд цахим үйлчлэгээний нэгдсэн төвийг Монгол Шуудан компани байгуулснараа бас давхар зөвхөн төрийн үйлчлэгийг хүргэж зогсохгүй бас хувийн байгууллагууд тэр цэгийг маань ашиглаад өөрсдийнхөө үйлчлэгийг сумын төвшөнд хүргэх нь болцоог нийлээгээд иймэрхүү үйлчлэгээнүүдийг бол нэлээд шинээр бол бий болголоо. Тэгэхээр энэ хүрээнд компани соёлын хүрээнд бид нэр үйлчлэгээний одоо соёлын стандартуудаа бол шинжилж гисэн. Хамгийн анхны одоо үйлчлэгээний соёлын стандартыг бичгээрэнд болгож ирлээ. За дээрэс нь манай салбарууд маань үйлчлэгээ үзүүлэхэд ямар тогтцолттой байх хэвтэй. Дэлгэрч ороод хаагуур нь яаж гарах хэвтэй ингээд иймэрхүү тогтцолт үйлчлэгээний одоо стандартуудаа гаргаж ирсэн. За тэр хүрээнд нүдэнд нөгөө харагдуулах хэвтэй ажилтнуудаа сургаж эхэлж байгаа. Ажилтнуудаа сургаж эхэлж үе шаттай. Яг өнгөрсөн за зөвхөн энэ жил гэхэд бид нэр 2019 онд гэхэд за нэг 5 давтсан доор 513 ажилтнаа 96 цагийн сургалт орсон. Тэд нар маань яг энэ үйлчлэгийг яг хэрхэн хүрхэхийн яг манлайлж одоо газар дээр ажиллах уусууд учраас энэ дэр бол нийлээ төвлөрч бол ингээд ажиллаж байна. Тэгэнгүүт гурав дахь нь болохоор одоо нөгөө нэг багж зевсгээр нь хангаж өгөх хэрэгтэй байгаад байгаа. Технологиудыг бид нар бас өөрчилж эхэлж байгаа тийм. Шинэ одоо ялган боловсруулах төвийг байгуулах ч гэдэг юм уу. Дотоодын шуудангт бид нар одоо карт хөрвүүлж за дээрэс нь бусад одоо бизнесийн цагтлууд нэмэгдсэнтэй холбогдлоогоор бид нар хуучин байсан хүчин чадлаа нэмэгдүүлэх шаардлагатай болсон. За дээрэс нь автопарка бол сүүлийн 5 жил хийгдэг гэсэн шинчиллээ. Хот доторх одоо гараас гарт хөргөлтөнд бол одоо 12 машин явж ийн өдөр. За 10 портер шинээр авлаач гэдэг юм уу. Аймагуудынхаа автомашиныг бол бас шинчилж эхэлж байна. За өмнө бид нар гараараа за сүүлд нь утсан дээр аппликейшнээр хаалт хийдэг гэсэн шинэ PDA авч өглөөч гэдэг юм ажилчд маа нэг одоо багаж зэвсэгтэй болгож өгсөн. Энэ бол техникийн шинжилгээд явагдсан. За дөрөвт шинжилгээд бол бүтцийн хувьд бол бид нэр тодорхой өөрчлөлтүүд хийлээ. За нэгдүгээрт бол 20 хэдэн жил одоо хүндэгдэг үйсэн салбарын зохион байгуулалтыг тодорхой хэмжээр өөрчлөлтөд. Гэтэл 20 жилд ч одоо сүршлийн бүтц судалгааны байгууллагуудын бүтц зөвлөлт өөрчлөгдсөн. Одоо л хүмүүсийн нүдэнд жоохон харагдаж эхэлж байгаа бол үгүй найдаж байна. Ер нь Улаанбаатар хотод Монгол Шуудын компани 38 салбартай гэхэд хүмүүс 3 жил мэдтгэдэг үйсэн тийм.